Насан турш үгүн хүндэтгэн дагсан сайхан сэтгэлтэй шим өнгөгч өвгөнд өөдөлхөөсөн өмнө чи миний илгээсэн аваргач үзэх болно хэмээн ертөнцийн эзэн хэлсэн байлаа. Их эзэн минь та нөх аваргач хаан үзвэл одоо би санаа амар нүдэж юм. За энэ хүүхэд ертөнцийн эзний илгээсэн өнөх аваргач маань байх нэ. Их эзний хэнийрээр сайн сайхан нэг герой. Бурхан эзний амласан аврагч дэлхийд ирж, бурхан болон хүн төрлөختний эвдэрлийн зууч болсноор мөнхийн амьдрал бидэнд өгөгдсөн билээ. Энэхүү баярт мэдээг сонсож, Есүс Христийг аврагч эзнээ болгон хүлээн авч, бурхан эзнээр амьдралаа удирдуулах шийдвэр гаргасан итгэлээ гэрчлэн, сар шинийн босгон дээр усан баталгаа хийлгэсэн баярт үйл явдал боллоо. Сүлэлтийн үндэс сургалтыг дүүргээд маш сайхан сэтгэлтэй болсон. Сургалт маш үр дүндээ эзний талаар ойлголтыг бүр илүү мэдээлэл надад өгсөн байгаа. Тэгээд талархаж байна бас. Цаашид өнөөдөр усан мэвтэсэн өртсөн сэтгэл маш өндөр байна. Эзэнд тууштай бүгд зүрх зоригтойгоор зүтгэхээр 100% одоо тэмүүлэлтэй болоод албан ёсоор үйл ажиллагаанд оролцоо явж байна. Ингээд талархаж байна бас. Шинэ усан баталгаа хийгээд шинээр төрсөн маа маш их баяртай. Тэгээ шинээр одоо ингээд шинээр өнөөдрөөс эхлээд амьдрал минь маш сайхан байх болсон гэж бодож байна. Эзний дотор зөвхт байдлаараа зөвхт амьдралаараа амьдрах гэж байна. Сэтгэл маш их хөдлөж байна. Ээ эзэндээ талархаж байна. Ивэлтэн багцсан мөнхийн амьдралыг олж авсан. Бас мөнхийн амьдралыг мөнхийн орны виз авсан гэж баяртай. Чөлөөлтийн үндэс төрөн цогцолж суугаад өнөөдөр тэгэхээр тусам бүтээгдэхүүн хийхэдтэй бааш сэтгэл өндөр байна. Усан баталгааны нөхөл ажиллагаа үнэхээр сайхан болд юм байна. Үнэхээр би өөрөө дахин төрж байгаа юм шиг тийм сайхан мэдрэмж төрж байна. Ямар ч хэлсэн бурхны үгийг ирэх ариун библийг уншаад яг энэ бурхны үгээр Христийн үгээр амьдрах болно гэж өөртөө итгэлтэй болж чадчихэ. Тэгээд өнөөдөр итгэлийн амьдралдаа цоо шин алхам хийсэндээ маш их баяртай байна. Нийт Тэглийн ахын дүүстэй суугаагүй хүмүүсийн суугаарай. Тэгээд үнэхээр өөртөө амжилт чөлөөлтэй хэвчээрээ гэж уриалмаар байна. Есүс Христэд итгэлийн өвч, мөнхийн авралыг хүлээн авсан ахын дүүстэй дахин халуун баярын мэнд хүргье. Бурхныг хайрлаж түнд үйлчлэе, бусдыг хайрлаж тэдэнд үйлчлэе өрөөтэй амин гол үйлчлэлийн сургууль хаврын ээлжид хэлсдэ авч эхэллээ. Сайн байцгаана уу? Намайг Бадам Жаргал гэдэг. Би Дорнот аймгаас ирээд амин гол үйлчлэлийн сургуульд сурч байна. Илгээлтээр нөхрийгээ дагаад явсан, яваад 2 жил илгээгдээд явсан харин эзний энэ амин гол үйлчлэлийн сургууль сураад Бурхныг улам илүүхээр таньж мэдхээр ир сурсаа. Итгэлч болоод 10 жил болсон. Тэгээд 4 хүүхдээ хамт амьдардаг. Харин хүүхдүүдээ сургал, ихтэй сургууль сурах гэж 3 оюутнаас урагцгаад одоо өөрөө сураад маш их зүйлийг сурч авлаа. А энийг сурсанаар би хүмүүстэй яаж харилцах вэ? Бас өөр хүүхдүүдээ яаж хүмүүжлэх вэ? А тэгээд гэр бүл дээр энэ бурхны энэ гайхамшигт үгийг яаж хэрэгжүүлэх талаар маш их зүйлийг сурч авсаа. Амин гол үйлчлийн сургуулиас маш их зүйлийг сурч, эмх цэгцэг маш их сурч авлаа. Бас өөртөө зоригтой, ихтгэлтэй болсоо. Тиймээс хүмүүсээ та нар энэ амин гол үйлчлийн сургууль суралцаараа маш их зүйлийг, маш их эмх цэгцтэй мэдлэгийг олж авдгийн шүү гэж та нарыг уриалъя. Миний ирээдүйн зөв үндэсээр. Илгээлт миний амьдралыг өөрчилсөн. Надад сурах, сурснаа хэрэгжүүлэх боломжийг олгодог. Вакуум сургуультаар дамжуулан би чөлөөлөгдсөн. Би олон найзуудтай болсон. Би бурханд ашиглагдах болно. Би Есүст ямар их хайртай болохыг олж мэдсэн. Библийн сургууль зөвхөн танхимын сургуультаар хязгаарлагддаг. Хаврын эсэлтийн хичээл 3-р сарын 1-ээс эхэлнэ. Та амин гол үйлчлэлийн сургуульд элсэн суралцаж, Бурхны үг дотор итгэлийн амьдралаа хүчрхэгжүүлэхийг хүсвэл үйлчлэлийн сургуулийн албан өрөөнд очиж бүртгүүлээрэй. Дэлгэрэнгүй мэдээллийг доор хутснаас аваарай.
Өнөөдөр манай цуглаанд шинээр хүрэлцэн ирсэн зочин таныг цуглаан дууссаны дараа 1 дугаар игнэнд хүрэлцэн ирэх цаухыг урьж байна. Бид та бүхэнд цуглааныхаа талаарх товч мэдээллийг хүргэх болно. Хадган цэнхэр тэнгэрийг эвхэн золгох учрал дээр, хатан өвлийн жаврыг хураан золгох хөрөөл дээр, хөх Монгол даяараа дээдлэн өргөх цацал дээр, хаврын тэргүүн сар жаргал цацруулан айсвэ. Ургах улаан нартай, уралдаж сэрэх урам зориг өөр бэлгэж, уужим хөх тэнгэр шигэ уужуу тэнүүн сэтгэлтэй байж, учрын золгох хүн бүртээ үгийн сайхныг бэлгэлж, Дээдс өгдөө хүндэтгэн залгарч, дүүрэн жаргалтай төвшин сайхан. Үйлс бүтээлэн дэлгэр сайхан, өрөөдөм нь өнөр сайхан, хүсэл бодол нь зөв сайхан, хүчирхэг эзний ивэл дор. Дээдийн дээд эзний сүр жавхланг махтан хүндэтгэж, дээдс өгд хөгштөө дэм өргөн залгарч. Хол ойрын садандаа сайн үгийг бэлгэлж, хол олон түмэндээ сайн мэдээг түнхэглэж, Эцэг бурханы хивээлийг эн тэндгүй түгээж, элгэн түмэн саднаараа сар шиндээ сайхан шингээрээ.